Монгол Улсын Их Хурлын дарга, Улсын Их Хурлын эрхэм гишүүдээ. Монгол Улсын үндсэн хуулийн 39-р зүйлд Засгийн газар ерөнхий сайд гишүүдээс бүрдэн Засгийн газрын гишүүнийг Улсын Их Хурлын ерөнхийлөгч танилцуулснаар ерөнхий сайд томилно гэж заасны дагуу Монгол Улсын Засгийн газрын гишүүнд дараах нэр дэвшигчдийг дэвшүүлэхээр та бүхэн танилцуулж байна. 1. Монгол Улсын Засгийн газрын гишүүн Монгол Улсын шатар сайдаар сайн буянгийн амар сайхан. Амар сайхан нь 1973 онд Улаанбаатар хотод төрсэн 47 настай. 1991 онд Налах дүүргийн Эрдмийн оргилд донд сургуул, 1996 онд Америкийн Нэгдсэн Улсын Калифорни мужийн Пресне хотын институт, 2000 онд Америкийн Нэгдсэн Улсын Саут Бестиг сургуулийг тус тус төгссөн. Хил судлал эрхтүүч мэрэгчлээ, хууль зүйн ухааны магистрийн зэрэгтэй, 1992-94 онд шинжлэх ухаан мэдээлэл технологийн төвд ажилтан, 2000-2004 онд Монгол улсаас бүгд найрамдахтай дард олсод цуугаа элчин сайдын яамд консулын ажилтан аташе, 2004-2007 онд American Trade Development хувьцаат компанид хөрөнгө оруулалт гадаад худалдааны менежер, 2007-2017 онд оюуны өндрийн группийн гүйцэтгэх захирал төлөөлөл удирдлах зөвлөлийн дарга, 2012-2020 онд нийслэлийн иргэдийн урлын төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгч төлөөлөгч, 2016-17 онд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төсөв санхүү эдийн засгийн хорооны дарга, 2017-2019 онд нийслэлийн иргэдийн хурлын төлөөлөгчдийн хурлын дарга, 2019-2020 онд нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагчаар тус тус ажиллаж байгаад 2020-оноос Улсын Их Хурлын гишүүн Улсын Их Хурл дахь Монгол Ардын намын бүлгийн дэд даргаар ажиллаж байгаа юм хүн байна. Амар сайхан нь бол улсад 23 жил, үүнээс төрийн албанд 15 жил ажилласан туршлагатай. 2. Засгийн газрын гишүүн Монгол Улсын сайд Засгийн газрын хэрэглэх газрын даргаар Цэндийн Нямдорж. Нямдорж нь 1956 онд Усан аймгийн Малчин суманд төрсөн 64 настай. 1973 онд Усан аймгийн Малчин сумын 8 жилийн сургууль, 1995 онд Усан аймгийн Улаангом хотын 10 жилийн 1-р дунд сургууль, 1976 онд Зүүн талбайд улсын Эрхүү хотын Улсын их сургууль, 1981 онд Зүүн талбайд улсын Санкт Петербургийн их сургуулийг тус тус төгссөн. Хуульч мэрэгчлээ. 1981-1988 онд Улсын Ерөнхий прокурорын газарт хилцсэн прокурор, хилц тасгийн дарга. 1988-1990 онд Цэргийн Ерөнхий прокурорын 1-р орлогч, 1990 онд Бүгд Найрамдах Монгол Ард Улсын сайд нарын зөвлөлд мэрэгчлэн, 1990-92 онд хууль зүйн тэргүүн дэд сайд, 1992-2016 онд Улсын Их Хурлын гишүүн, 2000-2005 онд Засгийн газрын гишүүн, хууль зүйн дотоод хэргийн сайд, 2005-2007 онд Улсын Их Хурлын дарга, 2016-17 онд Улсын Их Хурлын гишүүн, Улсын Их Хурлын дэд дарга, 2017-2020 онд Улсын Их Хурлын гишүүн, хууль зүйн дотоод хэргийн сайдаар тус тус ажиллаж байгаад 2020 оны 8-р сараас Монгол Улсын Ерөнхий сайдын зөвлөхөөр ажиллаж байна. Нямдорж төрийн албанд 40 жил, үүнээс улс төрийн албанд 31 жил ажилласан туршлагатай. 3. Засгийн газрын гишүүн байгаль орчин аялал жуулчлалын сайдаар Нямжвийн урт насан. Урт насны нь 1975 онд Сэлэнг аймгийн Сухатар суманд төрсөн 46 настай. 1993 онд Дархан Уул аймгийн 17-р дунд сургууль, 1998 онд Монгол Улсын их сургуулийг тус тус төгссөн. 2003 онд Япон улсад, 2005 онд Холбооны Бүгд Найрамдах Герман улсад байгаль орчин хэрэглээний сэтгүүл зүйн чиглэлээр тус тус мэрэгжил дээшлүүлсэн. Сэтгүүлч мэрэгчлээ. 1998-2000 онд Игэлтлээд сэтгүүлч мэдээний албаны дарга, 2000-2010 онд Монголын үндэсний олон нийтийн телевизийн нийгмийн эдийн засгийн редакцэд байгаль орчин хариуцлагатай уулуурхаан чиглэлээр хариуцсан сурвалжлагч редактор. 2011-2013 онд Шинэ Дэлхийн телевизийн гүйцэтгэх захирал, 2014-16 онд UNC-ийн хувьцаат компани маркетингийн хэлтсийн дарга, 2016-2020 онд UNC Solar хувьцаат компанид менежер гүйцэтгэх захирлаар тус тус ажилласан байна. Засгийн газрын гишүүн батлан хамгаалахын сайдаар Гүрстийн Сайхан Баяр. Сайхан Баяр нь 1998 онд Улаанбаатар хотод төрсөн 52 настай. 1985 онд нийслэлийн 53-р дунд сургууль, 1989 онд Цэргийн нэгдсэн дунд сургууль, 1995 онд Засгийн газрын дэргэдэх Төрийн Захиргаа Удирдлагын Хөгжлийн институт, 2000 онд Бүгд Найрамдахтай дард улсын үндэсний батлан хамгаалахын их сургууль, 2014 онд Орсын Албаны улсын зэвсэгт хүчний Жанжин штабын академик тус тус төгссөн. Улс төр судлаач, цэргийн стратегч мэрэгчлээ. Төрийн удирдлаг, цэргийн ухааны мастер зэрэгтэй. 1989 оноос 1994 онд Ардын армийн 121-р ангид салбарын улс төрийн орлогч, 318-р ангид салбарын улс төрийн орлогч, суртал нэвтрүүлэгч, 1994-2000 онд зэвсэгт хүчний ерөнхий штабт мэрэгчлэн хилцсэн дарга,
2000-аас 2012 онд батлан хамгаалалтын яам төрийн захирааны удирдлагын газрын орлогч дарга хилцээний дарга 2014-аас 2020 онд мөнгө яамны стратегийн бодлого төлөвлөлтийн газрын даргаар тус тус ажилласан 2020 оны 7-р сараас Монгол Улсын Засгийн газрын гишүүн батлан хамгаалалтын сайдаар ажиллаж байна. Цайхан Баяр нь батлан хамгаалалт салбарт тасралтгүй 32 жил ажилласан төрчлөгтэй. Засгийн газрын гишүүн гадаад харилцааны сайдаар Батмөнхийн Батцэг. Батцэг нь 1973 онд Баян Ангар аймгийн Баян Хонгор суманд төрсөн. 48 настай. 1992 онд Дархан хотын 13 дугаар дунд сургууль, 1996 онд Монгол Улсын их сургуулийг Олон улсын харилцааны дээд сургууль, 2000 онд Санхүү эдийн засгийн дээд сургууль, 2005 онд Голландын Мастрихийн менежментийн их сургуулийг тус тус төгссөн. Олон улсын харилцааны ажилтан, багш орчуулагч мэрэгчлээ. Бизнесийн удирдлагын магистрийн зэрэгтэй 1996-аас 2005 онд Мөнхийн Үсэг хувьцаат компани захирал, 2003-аас 2004 онд Азхур хувьцаат компани захирал, 2005-аас 2007 онд гадаадын хөрөнгө оруулалт, гадаад худалдааны агентлагт хилцээний дарга, 2007-аас 2010 онд Мөнхийн Үсэг хувьцаат компани удирдах зөвлөлийн дарга, 2010-аас 11 онд Монгол Ардын Хосголт намын ажлын албан зөвлөх, 2011-аас 2012 онд Монгол Ардын намын ажлын албан гадаад харилцаа хамтын ажиллагааны хилцээний дарга, 2015-аас 2016 онд сангийн сайдын зөвлөх, 2016-аас 2020 онд гадаад харилцааны дэд сайдаар тус тус ажилласан. Батцэг нь улсад 24 жил, үүнээс төрийн албанд 10 жил ажилласан туршлагатай. Засгийн газрын гишүүн сангийн сайдаар Болдын Жавхлан. Болдын Жавхлан 1975 онд Дархан Уул аймгийн Дархан цомонд төрсэн. 45 настай. 1990 онд Улаан Цүхбаатар аймгийн 1-р сургууль, 1992 онд Дархан Уул аймгийн 17-р сургууль, 1997 онд Монгол Улсын их сургуулийн эдийн засгийн сургууль, 2008 онд Америкийн Нэгдсэн Улсын Калифорний их сургуулийн Ривер Сайдын хилний сургууль, 2009 онд Америкийн Нэгдсэн Улсын Индианагийн их сургуулийг тус тус төгссөн. Банкны эдийн засагч мэрэгчлээ. 1997-аас 2004 онд Монгол банкнд хянан шалгагч, 2004-аас 2007 онд худалдаа хөгжлийн банкны дэд захирал, 2010-аас 2016 онд Монгол банкны тэргүүн дэд ерөнхийлөгчөөр тус тус ажиллаж байгаад 2016-аас Улсын их хурлын гишүүн, 2020 оноос Улсын их хурлын төсвийн банк орооны даргаар ажиллаж байна. Жавхлан нь улсад 23 жил, үүнээс санхүү эдийн засгийн салбарт 11 жил ажилласан туршлагатай. Засгийн газрын гишүүн хуульд дотоод хэргийн сайдаар Хишкегийн Нямбаатар. Нямбаатар нь 1978 онд Улаанбаатар хотод төрсөн, 42 настай. 1996 онд нийслэлийн 48 дугаар дунд сургууль, 2000 онд Орхон их сургууль, 2008 онд хууль сахиулгын их сургуулийг тус тус төгссөн. Эрхцүүлж мэрэгчлээ. Хууль зүйн ухааны магистрийн зэрэгтэй. 2000-аас 2007 онд Орхон их сургуульд багш, 2005-аас 2009 онд Монголын өмгөөлөгчдийн холбоонд өмгөөлөгч, 2009 онд Сонгон Архын дүүргийн засаг даргын тамгын газарт хуулийн зөвлөх, 2009-аас 2012 онд Сонгон Архын дүүргийн засаг даргын тамгын газарт төрийн захиргаа удирдлагын хэлтсийн дарга, 2012-аас 2016 онд Сонгон Архын дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга, 2016-аас 2020 онд Улсын их хурлын гишүүн, 2019-аас 2020 онд Улсын их хурлын хууль зүйн банк орооны даргаар тус тус ажиллаж байгаад 2000 оны 7-р сараас Улсын их хурлын гишүүн, Монгол Улсын Засгийн газрын гишүүн хууль зүйн дотоод хэргийн сайдаар ажиллаж байна. Нямбаатар нь улсад 20 жил, үүнээс 11 жил төрд ажилласан туршлагатай. Засгийн газрын гишүүн хөтөлбөр нийгмийн хамгааллын сайдаар Аюушин Ариун Заяа. Ариун Заяа 1980 онд Улаанбаатар хотод төрсөн, 41 настай. 1995 онд Улаанбаатар хотын Орос Монголын хамтарсан 3-р сургууль, 1996 онд Оросын холбооны улсын Улаан Уд хотын лицей интернет 1-р сургууль, 1999 онд холбооны бүгд найрамдах Герман улсын Хайлик коллеж, 2005 онд холбооны бүгд найрамдах Герман улсын Хановер их сургууль, 2015 онд удирдлагын академи, 2017 онд эдийн засгийн үндэсний дээд сургуулийг тус тус төгссөн байна. Нийгэм судлал, түүх, улс төрийн шинжилгээ ухаан, бизнесийн удирдлагын менежментийн магистрийн зэрэгтэй, 2005-аас 2013 онд Монгол Дотоод хувьцаат компанид хүний нөөцийн тэргүүлэх менежер, 2013-аас 16 онд Монгол Ардын намын зохион байгуулалт стратеги төлөвлөлтийн газрын дарга, эдийн засгийн хөгжлийн бодлогын газрын дарга, нийгэм эдийн засгийн бодлогын газрын даргаар тус тус ажилласан. 2016-аас 2020 онд үндэсний статистикийн хорооны даргаар тус тус ажиллаж байгаад 2020 оны 7-р сараас Монгол Улсын Засгийн газрын гишүүн хөтөлбөр нийгмийн хамгааллын сайдаар ажиллаж байна. Ариун Зайн улсад 16 жил, үүнээс төрийн албаны удирдах албан тушаалд 5 жил ажилласан туршлагатай. Засгийн газрын гишүүн барилга хот байгуулалтын сайдаар Бэгдэжүй Мөнхбаатар. Мөнхбаатар 1975 онд Улаанбаатар хотод төрсөн, 46 настай. 1992 онд Төв аймгийн 10 жилийн 2-р сургууль, 1996 онд техникийн их сургууль, 2001 онд Монгол Улсын их сургуулийн нийгмийн ухааны факультет, 2003 онд Монгол Улсын их сургуулийн хууль зүйн сургууль, 2006 онд Зүүн Лондонгийн сургуулийг тус тус төгссөн химийн технологч, улс төр судлаач, эрхтүүлж мэрэгчлээ.
бизнесийн удирдлагын магистрийн зэрэгтэй 1998-аас 2001 онд Монголын ардчилсан цэцэст оюутны холбооны ерөнхий нэрэмжийн дарга 2001-аас 2000 онд нийслэлийн Монгол ардын намын хороонд улс төрийн ахлах ажилтан 2002-аас 2004 онд боловсрол соёл шинжлэх ухааны яамны төрийн захиргаа хамтын ажиллагааны газрын орлогч дарга гадаад харилцааны хэлтсийн дарга 2006-аас 2008 онд нийслэлийн засаг даргын томын газрын хотын хөгжлийн бодлогын газрын дарга 2008 онд Баянзүрх дүүргийн засаг дарга 2008-аас 2012 онд нийслэлийн засаг даргын барилга хот байгуулалт дэд бүтцийн асуудал хариуцсан орлогч 2014-аас 15 онд хүн амын хөгжил хамгааллын дэд сайд 2016-аас 2018 онд оюутлагын хөгжлийн компани төлөөлөл удирдах зөвлөлийн гишүүн 2016-аас 2019 онд Эрдэнэс оюутлагын хөгжлийн компани гүйцэтгэх захирал 2019-аас 2020 онд барилга хот байгуулалтын дэд сайдаар тус тус ажиллаж байгаад 2020 оны 7-р сараас Монгол Улсын Засгийн газрын гишүүн барилга хот байгуулалтын сайдаар ажиллаж байна. Мөнхбаатар нь улсад 19 жил үүнээс төрийн удирдах албан тушаалд 12 жил ажилласан туршлагатай. Засгийн газрын гишүүн боловсрол шинжилх ухааны сайдаар Лувсан цэрэнгийн энх хамглан. Энх хамглан нь 1970 онд Хөвсгөл аймгийн Мөрөн хотод төрсэн. Одоо 51 настай. 1987 онд Хөвсгөл аймгийн Мөрөн сумын 2-р 10 жилийн сургууль. 1992 онд Орсын албаны улсын Санкт-Петербургийн их сургууль. 1996 онд Америкийн нэгдсэн улсын Дакотогийн их сургууль. 2000 онд бүгд найрамдах Солонгос улсын Хангдогийн их сургуулийг тус тус төгссөн. Мэдээллийн технологийн инженер эдийн засагч мэрэгчлээ. 1992-аас 95 онд Монцамаа агентлаг ил тавчаа санд хариуцлагатай нэрийн бичгийн дарга. 1995-аас 96 онд Интерпресс хөтөт компани ерөнхий захирал. 1996-аас 92 онд MCS Group-ийн тэргүүн дээд ерөнхийлөгч, United Group-ийн захирлуудын зөвлөлийн дарга. 2011-аас 2012 онд Монгол Улсын Ерөнхий сайдын хөдөөгийн хөгжил дэд бүтц хариуцсан зөвлөх. 2012-аас 2020 онд Улсын Их Хурлын гишүүн. 2016-аас 2017 онд Улсын Их Хурлын нийгмийн бодлого, боловсрол, соёл шинжилх ухааны байнгын орооны дарга. 2017-аас 2020 онд Улсын Их Хурлын дэд даргаар тус тус ажилласан. 2020 оноос Улсын Их Хурлын гишүүн, Улсын Их Хурлын төрийн байгуулалтын байнгын орооны даргаар ажиллаж байна. Энх хамглан улсад 28 жил ажилласан туршлагатай. Засгийн газрын гишүүн зам тээврийн хөгжлийн сайдаар Лувсангийн халтар. Халтар нь 1965 онд Ховд аймгийн Дариу суманд төрсөн. Одоо 56 настай. 1983 онд нийслэлийн 28-р дунд сургууль. 1990 онд Орсын албаны улсын Петербург хотын зам харилцааны их сургууль. 1998 онд Орсын албаны улсын Эрхүү хотын зам харилцааны их сургуулийг тус тус төгссөн. Төмөр замын ашиглалтын инженер мэрэгчлээ. Докторийн зэрэгтэй шинжилх ухааны технологийн их сургууль Орсын албаны улсын Эрхүү хотын зам харилцааны их сургуулийн хүндэт профессор цолтой. 1983 онд Улаанбаатар төмөр зам хувь нөлөөсөн нийгэмлэгийн удирдах газарт хашаа цэвэрлэгч. 1983-аас 85 онд мөн нийгэмлэгийн худалдааны баазад ачигч. 1990-аас 92 онд Улаанбаатар төмөр зам хувь нөлөөсөн хөтөт компани төмөр замын техникумд багш. 1992-аас 1993 онд Улаанбаатар төмөр зам хувь нөлөөсөн нэгдлийн ачиж буулгах ангийн орлогч дарга. 1993-аас 2006 онд Улаанбаатар төмөр зам хувь нөлөөсөн нийгэмлэгийн тээвэр зуучийн төвийн захирал. 2006-аас 2018 онд Улаанбаатар төмөр зам хувь нөлөөсөн нийгэмлэгийн удирдах газрын орлогч дарга. 2018-аас 2020 онд зам тээврийн хөгжлийн дэд сайдаар тус тус ажиллаж байгаад 2020 оны 7-р сараас Монгол Улсын Засгийн газрын гишүүн зам тээврийн хөгжлийн сайдаар ажиллаж байна. Халтран зам тээврийн салбарт 33 жил, үүнээс төмөр замын салбарт 30 жил ажилласан туршлагатай. Засгийн газрын гишүүн соёлын сайдаар Чинбатын Номин. Номин 1983 онд Улаанбаатар хотод төрсөн, 38 настай. 2000 онд нийслэлийн 45-р дунд сургууль. 2003 онд Кембрижийн коллеж, 2006 онд Зүүн Английн их сургууль, 2018 онд Харвардын бизнесийн сургуулийг тус тус төгссөн. Эдийн засаг, нягтлан бодох бүртгэлийн мэрэгчлээ. 2008-аас 2011 онд төрөл зүг хувьцаат компани захирал, 2011 оноос одоо хүртэл Монгол HD телевиз хувьцаат компани гүйцэтгэх захирлаар ажиллаж байна. Засгийн газрын гишүүн уулуурхан хүнд үйлдвэрийн сайдаар Гэлэнгийн Яндан. Яндан 1967 онд Улаанбаатар хотод төрсөн, 54 настай. 1985 онд Улаанбаатар хотын 10 жилийн 75-р сургууль, 1991 онд Орсын албаны улсын Иркутск хотын политехникийн дээд сургууль, 2002 онд Орсын албаны Иркутск хотын техникийн их сургуулийг тус тус төгссөн. Уулын инженер, маркшатер мэрэгчлээ, докторийн зэрэгтэй, Монгол улсын зөвлөх инженер цолтой.
1991-ээс 98 онд шинжлэх ухааны академийн уул уурхайн хүрээлэнд эрдэм шинжилгээний дэд ажилтан 2000-аас 2007 онд Монгол Орос Зүүдмэд хувьцаат компани Борон дөр уулын байжуулах үйлдвэрт гүний уурхайн хэсгийн маркшайдер, ахлах маркшайдер, ерөнхий маркшайдер 2007-аас 2009 онд Монгол Орос Зүүдмэд хувьцаат компани ерөнхий маркшайдер 2007-аас 2009 онд Монгол Орос Зүүдмэд хувьцаат компанид Шижир алт уулын үйлдвэрийн захирал 2013-аас 2017 онд Монгол Орос Зүүдмэд хувьцаат компани Баргилт уулын үйлдвэрийн уурхайн ерөнхий инженер уурхайн дарга 2017-18 онд Эрдэнэт үйлдвэр хувьцаат компани Улаанбаатар хотын төлөөлөгчийн газрын орлогч дарга 2018-аас 2020 онд Монгол Орос Зүүдмэд хувьцаат компани үйлдвэрлэл эрхэлсэн орлогч захирлаар тус тус ажиллаж байгаад 2020 оны 7-р сараас Монгол Улсын Засгийн газрын гишүүн уул уурхайн хүнд үйлдвэрийн сайдаар ажиллаж байна. Яндан уул уурхайн салбарт 27 жил ажилласан туршлагатай. Засгийн газрын гишүүн хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайдаар загжийн Мэнцайхан. Мэнцайхан 1979 онд Ховд аймгийн Мянгат цомонд төрсөн 42 настай. 1996 онд Ховд аймгийн 10 жилийн 1-р сургууль, 2001 онд Санхүү эдийн засгийн дээд сургууль, 2008 онд удирдлагын академик тус тус төгссөн. Бизнесийн эдийн засагч мэрэгчлэлтэй, удирдлагын ухааны магистр зэрэгтэй. 2001-2003 онд Мон Ханга Хаавас хувьцаат компани хилцээ менежер захирал, 2003-2004 онд дөрвөн уул хувьцаат компани гүйцэтгэх захирал, 2004-2013 онд Мег хувьцаат компани гүйцэтгэх захирал, 2013-2015 онд Магнат Терс Монголи хувьцаат компани захирал, 2015-2016 онд Сангийн аймгийн төсвийн хөрөнгө оруулалтын газрын дарга, 2016-2019 онд Эрчим хүчний аймгийн төрийн нэрэмжийн дарга, 2019-2020 онд Төрийн өмчийн бодлого зохицуулалтын газрын дарагаар тус тус ажиллаж байгаад 1920 оны 7-р сараас Монгол Улсын Засгийн газрын гишүүн хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайдаар ажиллаж байна. Мэнцайхан нь улсад 19 жил, үүнээс төрийн албанд 6 жил ажилласан туршлагатай. Засгийн газрын гишүүн эрчим хүчний сайдаар намслын 50 бих. 50 бих нь 1971 онд Улаанбаатар хотод төрсөн, одоо 50 настай. 1989 онд нийслэлийн Багнуур дүүргийн 64-р сургууль, 1995 онд техникийн их сургууль, 2006 онд удирдлагын академи, 2020 онд шинжлэх ухааны технологийн сургуулийг тус тус төгссөн. Цахилгааны инженер мэрэгчлэлтэй, удирдлагын ухаан эрчим хүчний магистр, Монгол Улсын зөвлөх инженер цолтой. 1995-аас 2001 онд Багнуурын цахилгаан шугам сүлжээний газрын засварын албанд Мончор мастер инженер албаны дарга, 2001-2007 онд Багнуур зүүн өмнөд бүсийн цахилгаан түгээх сүлжээ, төрийн өмч төвцөд компани ерөнхий захирал, бөгөөд дэд захирал, ерөнхий инженер бөгөөд дэд захирал. 2007-аас 2013 онд мөн компани гүйцэтгэх захирал, 2013-аас 2015 онд Багнуур энерги хувьцаат компани гүйцэтгэх захирал, 2015-аас 2017 онд Багнуур хотын захирагч, 2017-аас 2020 онд Багнуур зүүн өмнөд бүсийн цахилгаан түгээх сүлжээ, төрийн өмч хувьцаат компани гүйцэтгэх захирлаар тус тус ажиллаж байгаад 2020 оны 7-р сараас Монгол Улсын Засгийн газрын гишүүн эрчим хүчний сайдаар ажиллаж байна. 50 бих нь улсад 26 жил, үүнээс эрчим хүчний салбарт 24 жил ажилласан туршлагатай. Засгийн газрын гишүүн эрүүл мэндийн сайдаар Сэрэжүүн Инх болд. Инх болд нь 1979 онд Улаанбаатар хотод төрсөн, одоо 42 настай. 1995 онд нийслэлийн ерөнхий боловсролын 22 дугаар сургууль, 2004-2006 онд эрүүл мэндийн шинжилгээ ухааны их сургууль, 2000 онд ангаах шинжилгээ ухааны үндэсний их сургуулийг тус тус төгссөн, хүний их хэмж мэрэгчлэлтэй, ангаах ухааны магистр зэрэгтэй. 2007-2019 онд Улсын 1-р төв эмнэлгийн дүрс онцлогооны төвийн даргаар ажиллаж байгаад 2019 оноос Улсын 2-р эмнэлгийн захирлаар ажиллаж байна. Инх болтны эрүүл мэндийн салбарт 13 жил ажилласан туршлагатай. Анхаарал тавьсанд баярлалаа.